Өглөөний мэндийг хүргэе үзэгчдээ. Business дээр суугаад харуулсан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Coffee with Zain нэвтрүүлэг та бүхэндээ шууд амжилт хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр студид маань бидний ярилцгаар үзэгч та бүхэнтэй маань ярилцгаар сэтгүүлч болтго уралц ирсэн байна. Өглөөний мэндийг төшөөлөө. За өглөөний мэнд. За баярлалаа. Тэгэхээр хоёулаа бас ярилцгынхаа өмнө нийт үзэгчдтэй бас таны сүүлийн үед хийж байгаа ажлын сонир сайхны талаар эхлүүлье гэж бодож байна. За тэгэд тана нэвтрүүлэг их гоё нэвтрүүлэг их олон жил болж байгаа те. Их ээрэг их царайлаг гой огтуд хөтөлдөг их дулуугаар амьсгал танд хүлээлгэжтэй. Би тэгээд өнөөдөр танаа нэвтрүүлэлт оролцож байгаа гэх баяртай байна. Бас нэг том аз завшаа хов тавилан гэж бодож байна тийм их гой нэвтрүүлэлт оролцоод. Тэгэж төр балхахыг хэлэхээр би бас бодож байгаа. Бас энэ үзэл суудлыг өглөө болгоо ингээл тийм суугаас бол хараал энэ гой нэвтрүүлгийг хараас очиж байгаа болохоос оролцсон гэж бодож утсангүй тийм. Гой байна. Одоо анхны удаа орж байна та? Тий. Аа, заа. Их гоё. Тэгээд яг хоо би бол сэтгүүлч болтго хэвээрээ. Аа, үзэгчтэй мэдгээр. Тий, үзэгчтэй мэдгээр. Хажуугаар ажил амьдрал маань нэг аялагч гэж нэрлэх юм да хүмүүс аялагч болсон. Тэгээд аялаад аяллаахаа аялаа болоод зун жингээл хийж байна. Өвөлдөө Монгол уран манж байгаа хатуу ширүүгээр амьсгалт өсөжчихөд. Тэгээ сайш бас нэг корона морона гэдэг нэг гадагшаа дутчих явах маань тасраад энэ үйл яг өчний хүүдэн байсан ч гэсэн 52 градус ангарск нэг орж ирлээ тий Сибирь лөө хаач нэг очив үзлээ. Тэгээд энэ аялагч хөөрөө байна. За тэгээд хажуугаар нэг л юм бодлоо. За сэтгүүлчийн амьдрал бид нар чинь одоо чич ялгаа байхгүй. Чи өөр айтлан хөтлөгч тий би хажуугаар нэг доктор сэтгүүлчийг явуулсан баг. Тэгээд эмдэл ирэхэд аль нэг намд харьяалагдаж ард тийм нам ардсан нам ч юм уу эсвэл аль нэг улс төрийн хүчин эсвэл нэгэн улс төрт ажиллаж амьдрэх хүчрэх хүнийг долдоод иж дагаж хэлсэн ёсоор нь явахгүй бол бидний авч байгаа цалин мөнгө гэдэг чинь хэцүү байна л да. Тэгээд одоо юу гэдэг телевиз байна бидний хоол болохоор хэцүү цалин авдаг жилхэр бас хэцүү байд гэдэг үг нь хэцүү байд. Энэ зодог байгуулгаас л холж унтлаад насаараа 10 хэдэн жил явцсан болохоор цалин хэцүүгээр ярихад телевиз муусан болчихгоо тээ. Гэхдээ яг бодит амьдрал дээр бид нэр одоо гадны анкер дэктрүүч цалин автгүй болохоор ямар нэг юм хийх ёстой байсан байнэ гэдэг одоо их хөшөрсөн байна ойлгож байна тээ. Үнцэн ажиллагаа хийж байгаа. Үнцэн ажиллагаа хийж байгаа. Гэхдээ ер нь бол үнцэн ажиллагаа зур ямар нэг юм хийх зав байгаагүй л тээ. Одоо нэг энэ байдлаас чамд сайдлах үүсэ. Дахиад нэгсэн нүүр царай би хаа залуунаас бүх юм ингээд энэ телевизийн эфириар арт өмнөд айлын хоймөрт зарцуулчихсан байсан чинь эргээ харахад нэг хідэн ээлжийн наадам цагаан сар хоёр өмсчээс хідэн дээл байна. Тэ нэг хідэн костюм байна. Тэгтээ загвар нь хуучичихсан тэ чинь 10 жилийн хооронд юу болов ингээл өнгөрсөн байна л да. Тэгээд сүүлийн 2-3 жил бас найз нөхөдтэйгээ нийлээд юу ихөө Монгол улсад энэ юу хэрэгтэй байгаа юм бэ? Ямар нэгэн бизнес хийх. Гэхдээ энэ бизнесийг яавал одоо ухаалаг байж болох вэ гэдэг юм ингээд. Гэхдээ нөгөө энэ бизнес нь хэдийгээр бизнес байх хэдий ч буцаад ард түмэндээ юу хэрэг болох үлдэцтэй байх юм бэ гэдэг. Жишээлбэл би сүү зарах гэсэнгүй л дээ. Ягаад гэвэл энэ бол яавч сүү маань оригинал оригинал хэв шинж алдаад тэмээ Монгол сүү гашлахаа болсон тийм. Ажил би чихэр зарах гэсэнгүү. Хичнээн витамин С-тэй, U-тэй, R-ултай ч гэдэг юм уу эсвэл витамин D-гэр байжулсан гэж байгаа бол чихэртэй л бол тэр хор гэдгийг ойлгосон тийм. Ундаа зарыг гэсэнгүү. Бас л чихэр ингээл одоо дэлхийн чихрийн дайнд явж штэ, чихрийн хатлаганд явж штэ. Бүх юм чихэр хийж байгаа. Их хэмжээгээр хийж байгаа л донтулах зорилттойгаар ингээл арих зарыг гэсэн. Ингээд явж байгаа бид нар Нэзэдэр ярьжгаад сүүлийн үед бас итгэвчтэй ялсараад за энэ юу вэ яавал амьдрах юм бэ гэсэн. Хүний амин чухал гурван хэрэгцээл байна л да. Хүн нэгдүгээр амьд явахын тулд амьсгалт юм байна. Агаар хэрэгтэй Улаанбаатар хотод. Тийм. Одоо Улаанбаатарт чи дээр одоо зурлаач бид гурал нагаар байхгүй.
мянган мянган ээжүүд хагас бүтэнсөө өдр хитэн одоо зөвхөн агаар амьсгалахын тулд хитэн 100 мянгаыг төлж байна. Тийм. Бид нарт агаар хэрэгтэй. Гэр дотор агаар хэрэгтэй. За, дээрэс нэмээд энэ хоёрдугаарт нь бид нарт хөрс шороо, урмал амьтан хэрэгтэй. Хөрс шороо. Бид нар хүүхдүүдээ хөтөлд би хэдийнэ одоо 2-3 хүүхдтэй олчихсан тийм. Хүүхдүүдээ хөтөлд би гутмаар явъя гэхэд шилэл хаана очих юм бэ? Чи би ээжүүд танаа нөтрөл хөвчлийн ээжүүд үстэй гэж санагддаг. Ягаад гэвэл өглөө осоод хүүхдүүдтэй цайгаа гэл ээж өглөө гэрэр дүрэн хийцтэй цайны өнөр хангалттай байл тий. Тэгэл нөгөө цай юу кофе юу гэл ингээл гинтгэ ээж мөр аяга бодгочлаа тий. Ингээл нэг гой баяр цай ингээл хангалттай байл. Тэгээд нэг хоолцоогоо хийгээл нөгөө UBS яг цай юу кофе ч да баг 10 хэдэн жил гарчлаа шүү тий. Тэгэл гараал тэгэл тэнд нь ер нь ээжүүд эмэгтэйчүүд үздэг хөхтэй бид нар хүүхдүүдээ аваад гараа гэхээр ингээд агаар бол цэцэрлэгт хүрэл нэг орж байгаа тэр туулголын эргэд дагаж очиж байгаа. За энэ хоёр өвөл бол хүн гарахын арга байхгүй шүү дээ. Зум бол нэг боломжтой. Гэхдээ шороо тоосон бас л би гэм. Тэг ингээд агаар хэрэгтэй бол чинь. За тэгээд гуравдугаарт нь бид нарт ус хэрэгтэй. Энэ ус агаар газар гэдэг амин чухал гурван юм дээр л хүний хэрэглээ хэрэгцээ тогтд юм байна. За мөнхийн бизнес бол нөгөө хоол хүнс юм бэ. Тэгээд өчтөр хашигнаас сонсч юм уншижсэн чинь хашиг юм шиг үхсэн мөнхийн бизнес нэгдүгээр хоол ус нөгөөх нь нолийн цас шүү дээ тий. Идэх энэ хоёрыг арчихгүй хоёр хөлтэйд хүүхнэ. Тэгээд за энэ бол бас бизнес юм байна. Гэдэг энэ уус агаар хэрцээ гэдэг гурван тогтолцоон дээр одоо миний найзуудын хийгээ явж исэн бизнес бас ингээ энэ дээр би хамтарч орсон. Тэгээд эхлээд бол Rising Development Mongolia буюу одоо манай найзуудын компани олвол эхлээд хөрс шорон дээр ажилласан байна тий. Агаар дээр ажилласан байна. За тэгээд маш Монголтэй Улаанбаатар хотын хэдэн 100 мянга хэдэн мянган өрхийг шилбэл одоо дулаанаар хангаж ирсэн цахилгаан хаалга урна. Маш бага ч юм уу сар 100 мянган төгрөөр дулаанаа халаагаад гэр орол дутааг болгоно гэдэг нь өөрөө агаарыг болц. Агаарын болцог хангаж эхэллээ гэсэн нөгөө ус агаар гэдэг байгаа биз шүү дээ. Энэ Улаанбаатар хотын маш олон мянган яндан утаанаас яндан буулгаж олон айлуудыг утаанаас нь салгаж эхэлсэн. Энэ айлууд янданга буулгана гэдэг нь тухайн айл нь өөрөө нүүрс ухгүй, хог ногчтой нослохгүй, үнстэй савтай нослохгүй би төлж үтсэн шүү дээ. Нөгөө нүүрс энтриг тийм. Нэг сүрхий гэр оролт яаж амьдрыг үзүүлнэ гэл гурван давхар байшин бариал, мансарттай гурван давхар байшин бариал, нөгөөтгэн дотроо том зуух тавиал, нүүрс түлэл үтсэн шүү дээ. Тэгээд чинь болох нь болох юм байлаа. Гэхдээ үнс шороотойгоо хойролтой толгоо молгоо төр үнс шигэл нөгөө манай гэр хорооллын хүмүүс чинь яагаад тийм үнсэн саарал өнгөгүй гэр гээгүү харагд юм бэ? Үнсэндээ зарахчихжээ тийм байл. Хүүхдэн ч тэр дээ. Тэгээд тэр үнэр танар аймаг. Тэнгүүт эндээс яаж салах вэ? Мэдээ цахалгаа алах. Байс Улаанбаатар хот Монгол улс манаас харьцангуй хөгжиж байна шүү дээ. Хуучин цахилгаанаа дийлдүүлсэн бол осоос шултгаа, хятаас шултгаа аваад цахилгаанаа хангаж тийж. Тэгээд тэр нь маш бага ч юм уу зарцуулдаг байх та зэрэг ингээл болчих жоох байхгүй юу? Тэ? Өвөл хийтүүтэнд 3 давхар, 2 3 давхар байшин энэ төр нэг 200-300 мянгаар халаана гэдэг бол энаф болчих жоох байхгүй юу? Дээрээс нь өдөр шүнгүү нэг ажиллах, гачгарын ажлыг ингээд хаалч. За ингээд агарын тухай Улаанбаатар хотын агарын чанар бол маш гайгүй уусан, бүр аим гамшгүй юуд л арид ирдсэн. Энийг хийж исэн мөн. За дараа нь тэр нөгөө хөрс газар шороо гэдэг тэр нэг энэ хойд гэр оролцож тойрол хэдэн мянга жорлон. Байрны хүмүүс ингэж боддتي. Би өөрөө байранд амьдрахдаа тэр хүмүүс яана тэр аимшгийн тэ үгүй самхан хамгасан жорлон дотор хөрхий би өөрөө байгаагүй биш байсан болохоор ойлгоод байгаа хөөхгүй. Аимшгтай жорлон дотор ингээд шээж байгаад өнөр танар тэгээ тэргүүрээ хавар болохоор өөрсдөө амьсгалаад тэ гэр оролтын чи угаацаа гудамжинда цацсан. Тэгээ өөрөө тэн дээрээ явна. Тэгээд одоо буруутгах хэлхий чи арга байхгүй. Зарим нь муус нүхтэй нөхөхгүй. Зарим нь ягаад цацдгийг мэдхгүй. Тэгээд угаацсан дээрээ явна. Нөгөөтгөр амьсгална. Тэр муусны жолонгийн нөхөр дүүрэн долоон бодлын тишин 100 үер бунго бөх бөх жолонгууд нь дүүрж гарч яад баасан сүх усаа тэ. Гэж байранд энэ хүмүүс яана гэж би боддгоос. Өөрөө тэнд байсан ч шүү дээ. Тэгсэн дараа нь энэ хүмүүс яана вэ? Энэ агаараар бид нар бүгд цуг амьсгалж байгаа юм байна. Энэ хөрсөн дээр бид нар бүгд цуг байгаа юм байна. Энэ хөрс бүгдээрээ маш
аймшигтай ялцрал байгаа юм байна гэдгийг одоо энэ Rice Development Mongolia компани залуучууд дандаа залуучууд шүү дээ. Яг шижигсэн сайхан 20-30 хүнтэй залуучууд олоод энийг нөгөө тэр жорлонгийн эко олгож өгөөд тусгай савн дотор бийсад би засныгаа цэвэршүүлээд нөгөө талаар нь хэрэгсэн бүх шингэний 90% цэвэршүүлээд хашаа мод зүлгөө услах устай болгож гаргаж эхэлсэн баг. Тэгээд энэ нь бол гэр хорооллын асуудал, жорлонгийн асуудлуудыг нөгөө олон мянган айлын яндан буулгасныхаа араас олон зуун айлын гэр хорооллын жорлонгуудыг эко болгож гэсэн. Нөгөө угаасаа хийх юм шүү дээ. Тэгээд бүх юм хийх гэдэгт ялцмгийн нэмгэн болгож ялгаж аваад тэр нь бордоо олно. А нөгөө талаар цэвэр ус нь гараад тэргүүрээ хашаа модоо бүхөө ус шалаач угаас бол ийм 90% цэвэршүүлэх ийм төхөөрөмжүүдийг бас үйлдвэрж гаргаж ирсэн байна. Тэгээ энийг бол би яагаад энэ хамт олон залууч надад таалагдаад эдний энэ хамт олонтой хамтарч ажиллая гэж одоо бодсон бэ гэхээр энэ хийж байгаа бүтээсэн болгоно айгүй үр дүнтэй буюу их орондоо хэрэгтэй ажлууд гэсэн баг. Энэ Rice Development Mongolia гэдэг энэ RDM гэдэг компани ачаад юм. Дүнна нэ 20 итгэн настай хүчтэй. Дээд нь 30 итгэн настай шижигсэн залуучууд те. Тэнд ямар нөгөө бизнес яг бол удирдахч ямар мундаг хүн нөгөө улс төрч хөрөнгөтэй ард талтнаа л. Зүгээр л юм залууч. Тэгэхээр сүүлийн үед ер нь одоо ингээд ажиглаад байхад ер нь залуучууд маань их орноо төсөлд илүү нөгөө ингэж буцалж гарч ирдэг болсон. Нийгэм маань бас өөрөө залуучууд ингэж их өөрсөлдөж зогтдог болсон те. Биднээс хамаагүй илүү болсон шүү дээ. Дугар тэмцэж чаддаг боллоо. Мундаг болчлоо. Тэгээд эдгэр чинь ингээ хараад хахад нэг юм ойлгосон байна. Өнөөдөр талбай дээр гарч ясаад ямар ч нэмэргүй юм байна. Төр засагтай ойрлцоод хэрэлдэд ямар ч юм. Хүн болгонд ороо ямар нэг юм хийж бүтээх ёстой буй нөгөө Солонгос Японд байсан 1980-ад оны сэтгэлгээ одоо дөнгөж Монгол төрж шүү дээ. 2020 онд би ямар нэгэн чадах юм а их орондоо хийх ёстой. Оймсч болтгой нэг шир бандаасч болтгой ойх ёстой те. Нэг чигсэн юмыг оруулж ирэх хэрэгтэй, нэг чигсэн технологи авах хэрэгтэй. Монголд хамгийн ашигтай ажиллаж байгаа бизнесүүд чинь нөгөө мундаг том аппликейшнуд, хүргэлтүүд те. Ингээд ийм бизнесүүд ашигтай байгаа гэж ярьсан юм аа. Ахны дээр бол нөгөө хөгжилтэй технологиг ашиглаж байгаа нь бас зүг байхгүй. Яг тэр үнтэй адилхан энэ болгоны араас ингээд явжсан. Сайн надад нэг ингээд ажлын санал ирээд бид нэр энэ компанитай би ингээд хамтрия гэдэг шалтгаан нь юу болсон бэ гэхээр болтгой нэг ийм бүтээгдэхүүн байна, юм байна. Тэгээ энийг Монголд оруулж ирвэл манай Монгол улс хэвээр алах гад анаа л гэхгүй. Тэгэхээр би нэг хизээний олон жил бизнес хийгээг юм хийгээг юм чинь юм итгэхгүй болчтой манай унтраад би энэ төрөөс яг тийм болцсон баг. Тэгээ яваа бизнес яасан те. Гэт ингээд байдлаар харьцсан чинь мөр сэтгэл хөдлөлтөд ойлгуулж чадчих. За усны төрийн нөгөө ус, газар, агаар гэсэн бидний амьдралын гурван үндсийн гурав дахь буюу усны сэтгэл рүү эн залуучууд ороод надад санал тавиад ирсэн. Тэгээ би ирсэн санал тавиад ирэхэд нь уг нь бол жил 2 жилийн өмнө санал тавьсан үйл ажиллагаа. Одоо ус загаар газар гэдэг гурван юм ойлгочихонготой. Ус руу норс. Энэ юу гэсэн бэ гэхээр манайх одоо ярамг орчмын газар нутгад очиж амьдэрсэн тий. А тэгсэн карантинаас байнга зэвтэй ус хоожид гэсэн. Тэгээ тэр үе зэвтэй ус хоожид ингээ усанд ороод чинь яран сандра усанд орохоор яалтч байхгүй нүдэ энэ л зэвтэй усанд орохосоор арга байхгүй байхгүй одоо өмхий хаалт талтай шүү дээ. А тэгээд хэр одоо хэр юу өнөртлөлт шиг ингээд усанд орохосоор тэг зэвтэй усанд би тэг боддог гэсэн. Зэвтэй усанд орох арьсан сайн болов муу болов ямар ч юмсэн л тунгалаг гоё юм угаахгүй тий. За энэ зайсан орчмын байрнууд тэр чигтээ ярмаг орчмын байрууд тэр чигтээ хуучин 120 мянгад тэр чигтээ а 5 шар пар мара ингээд 100 шугам солилол ингээд тэг тоног парк гал амар зөв үсдэгтэй. Тэгээд санамсаргүй явж байгаад зэвтэй усны хоолог үсчихгүй. Тэгсэн зэвтэй усны хоол одоо фэйсбүүк интернетээр дүүрэн зургууд чинь найруулагч бас үсүүлж магадгүй. Зэвтэй усны хоол очи ингээд ийм аяхта хоол байж их дотор толтом хуруу өрөхгүй зэт энэ нэг юм цэлцээсэн юм нялцгаа шар ямар дүүрэн байт юм бэ. Аа зөв. Түүн ингээд хуруугаа ингээд хийнгүүт төсөөлөхөд ч муухай цаа. Нэг юм амар нялцгаа нэг юм цэлцгэсэн юм бол гараа хийт юм байна. Хуруу орд юм байна. Тэгээ тэр нэг юм муухай нялцгаа юм чинь бидний хоол руу ингээд орж байгааг бодохоор. Тэгээ дахиад зэвтэй ус уувал бидний эрүүл мэнд ямар хортой болох вэ бас боддоод байгаа байхгүй. Тэгээд мэдээж бүх юм сайхан болцсон. Одоо Google Translate гарцсан бүжин шууд
сайтн дээр бид нэр Google Translate дээр одоо материалууд орчуулж үзчих болж байна. Ингээд зөвхөн бас гэж ямар ач холбогдолтой юм бэ? Ямар юм бэ гэдэг бодоод утсан чинь зөвхөн бас бол нөгөө шингэрсэн төмөр учраас төмрийн дутагдал мутагдлаас хамгаалахын тэргээд уг нь хүний эрүүл мэндийн хоргоо юм шиг уншигдаж байна. Араа төмрийн дутагдал нөхөн мөхөн жолтой юм шиг ирээд. Тэгэхээр оо ямар гоё юм бэ гэсэн чинь нөгөө нэг зүвгээд байгаа хатчхараа юм хатуурчдаг юм шингэн нэлцгээ юм гэдэг чинь бол асар том бактери үүсэх вирус үүсэх том нөхцөл байт юм. Тэр нэг нь нэлцгээ зүвэн төр байгаа юм нэлцгээ юм ба шүү дээ. Тэр чинь бол жинхэнэ одоо юу яадаг бактери вирусыг үржүүлдэг юм байлж тарахгүй юу. Тэгэл хотод гэсрүүн чи нэрийн энэ дотор янз янз юм үржээлтэй усны аимшигтай аимшигтай юмд үржээл энэ ямар хор хохирлттэй юм бэ гэдэг ингээд үйлсэн чинь зэв гэдэг бол за нэгдүгээр зайсанд бол аимшигт олон төрлийн харшлыг өгдөг юм байна. Тэ хотод гэсэнд янз янзын кламед янз янзын вирус бактериудыг одоо шууд дамжуулж их боломжтой байна. Тэр зэвний доторх иргэн тойрны орчинд бол янз янзын бактериуд үрчдэг юм байна. Тэрнээс бол хотодны цочрол урвал тэгээд нүрээр юм гарах чинь гаднаасаа ашил хөөсөө гадна дотроос нь гэж нүрээр юм гарах энэ тэргээд айгүй олон. За тэгэл нөгөө эцэгтэн нар гэдэг нь шүү дээ нэвтрүүлэг эцэгтэн нар үздэг гэдэг нь түр бодцыг чинь тийм нөгөө крант бодоо олгоно. Альт нөгөө аяг тав угаах чиг бодоо олгоно. Байна мэн ингээл та нара проблем зэвний проблем гэдэг нь шүү дээ. Бүх юм нөгөө хэдэн зуун мянгаар авсан байна мэн будаа. Тэ хөрс суугаад паланд нь ингээд 2-3 уусанд орчих шингээл. Өнгөр тогтцсон. Өнгөр тогтцсон тийм. Тэгэл энэ болгоныг бид нэр бодоод үзэхээр энэ зэвний салах хэрэгтэй. Хамгийн гол нь энэ эрүүл мэндийн дотор орж байгаа эрүүл мэнд. Тэгээ яа салах хэстэн бэ гэсэн вулкан гэдэг Германы ийм тоног төхөөрөмж байна. Вулкан гэдэг. Тэгсэн дэлхийн 150 гаруй орнд хэргэлдэг 75 оноос ч илүү одоо зөвшөөрөгдсөн эрүүл мэндийн дээд бүтээгдэхүүний патент авчихсан. Германы технологи байт юм байна. А энэ Германы технологи нь юу хийх юм бэ гэсэн чинь ер нь одоо бидний мэддэг ус чинь өөрөө усны молекулуудын зургууд фото зургууд байдаг шүү дээ. Ингээд тал талд шиг харцсан цасных ямар байдаг вэ? Ус оны молекулын хувьд л ийм харцсан юм байдаг бах л дээ. Байдаг шүү дээ молекул те. А гэхдээ энэ молекулууд бол нөгөө усан дотор удаан хэмжээгээр төмөртэйг авсалтад халагдгаараа тэр арцгийн молекулууд өөртөө төмрүүдэг жоохон жоохон хилтэлж шингээгээд тэгээд энэ төмрийн хилтэрхийнүүд ингээд дүүрээд ингээд харцчих. Тэгээд энэ нь болохоор нөгөө хоолоо дотор зэв үүсэхгүй ингээд нэг нэгнээсээ зууралдаад ингээд хоолоо бүглэрх үнцгийг үсгээд тэгээд тэр нөгөө зууралцсан бүглэрсэн юм шиг голт нь нөгөө янз янзын хүний биеийг хордуулдаг, өвчлүүлдэг, хотоод гүцсийг өвчлүүлдэг энэ бүх төрлийн вирус бактериуд үрчнэ. Тэгээд тэрийгээ бид нар шугамар хизээ салсан зогтно. Карантинаас аваад яг нэг баг зэргийн зэвнийг бол одоо зөвшөөрөх хэмжээ 0.3 гэдэг байхгүй юу? Зэвний зөвшөөрөл гам хэмжээ. А тэнгууд баг зэргийн зэвийн тэрүүд бид нар баг нүдэр ялахгүй бол уучихдаг шүү дээ. А тэгээ нэг 10 0.10 мг энэ гэдэг ихтэй зэрэг нөгөө зэвчин яд өгөхөр тод шарангтай болж ирдэг. Тэгэхээр бид нар анзаар. Үгүй энэ карантинаас зэв гоож ирдэг шүү. Энэ бол дээжигтэй толчаад ирэх юм хараад. А тэгээд энэ вулкан гэдэг төхөөрөмж яад юм бэ гэсэн чинь усны шугамны хуванцарч бай, зисч бай, төмөрч бай бүх хоолоонуудын гадна тал дээр нөгөө шүү тавьчих нь. Би одоо сая нөгөө макет авчихсан танаа ширэмэр юм байнг ут болчлолтой. Найдвартай маань дүрс өхнөгөө би сараалаа тий. Тэгээ гадна тал дээр нь ингээд тавьчихад тэгээ гадна талаар ингээд ороогоод өөтийгөө хоёо. Тэгээ яах гэж орооч байгаа юм бэ хэр нөгөө юуны гүлгэнд орулж байгаа юм байна. Одоо гадна талаар нь цахилгаан цахилгаан явуулаад буюу цахилгааны молекулуудыг одоо цахилгааны юунд оруулж байгаа хэмтэй хэлчихсэн марцлаа. За ямар ч үс ингээд шуумыг гадна талаар нь цахилгаан гүйдэлд оруулаад цахилгаан гүйдэлд орохоор нөгөө усны молекулууд чи юм арцгар юм байсан бол ингээд гүлиж ирэх юм. Гүлиж ирээд гүлиж ирэхээр нэг зүрээс нөгөө зүр рүү гарахтаа нөгөө зэвний молекулуудыг за цохоод тэгээд нэг вулкан төхөөрөмжийг суулгахаар нэг таван шатлалтай байгаад том таван шатлал нь эхний нэгээс тав хүртэл ингээд эхлээ зэвээ цэвэрлдэг тий. За одоо энд тав хүн талж байгаа энэ усны шугам усны хоол одоо манай таван шаар юу өнтрөл 120 мянгад 19 ярам гэдэг жийж байгаа үндсэн суурь шугамуд бол амьшигтай болцсон байдаг тий. А тэгээд
Яг энд бол бид нэг YouTube дээр байсан бэлэн төрсээр үзүүлэлт. Манай монголчууд ч гэсэн ямар бид нэр ийм байх хэрэг үзүүлэх гээд бас манайхан чи өөрөө харалт дурггүй шүү дээ. Тэгээ ямар бодолтой байгаа. Одоо ер нь энэ зэвтэй усаар аяг шаа зангаач тэр ялангуяа төмөр эдлэл дээр их мэддэг те. Одоо ус буцалгагчны ороол хэсэг нь одоо өөр өнгөтэй болж байна. Тэгэхээр ингэж юм байна. Нөгөө та бүхний эд дагуурсыг сүйтгэхээр бас хүн бага ойлгод юм байна. Ахтал зэвтэй ус ууснараа энэ орон сууцны шугам зэвтэй байснараа одоо та бүхэн бол эрүүл мэнд айрс төр хотод нөгөө хотод элэг хоёрын эмчилгээгөл нүүрний айрс эрүүл байна гэсэн ойлголт байдгүй шүү дээ. Тэрнтэй адилхан эннийхээ энэ доторхыг цэвэрлэхгүй л бол бид нэр эрүүл байна гэсэн ойлголт байхгүй маа гэдгийг л ойлгуулах юм байна. А тэгсэн энэ цэвэршүүлэгчийг яах юм бэ гэсэн чинь айл олон гэрте тавихгүй хамгийн гол. Нөгөө орон сууц юм уу сөөх нь нийт айлуудтай анхаарал тавиад энийг бие очиж тавьчих юм багхгүй хамгийн гол нь. Нөгөө шугамны гадна талаар одоо энэ юм дээр харагч тийм шугам ингэ зис ороомгоор ороогод тусгаан импульс дамжуулагчтай заа тэгээд соронзоор үүсгэн а соронзоор үүсгэхэр энэ тэлэр ус нь орж байгаас усны молекулууд ороод нөгөө төр ийм шулуун хэлбэртэй болж байхдаа зэвнүүдийн бүтцүүдийг заа зөвхөн гараавч. Ингээд нэг таван шатлын дагуу нэг сар ч юм уу хоёр сар юм шугамыг цэвэрлээд бүр шугамд ямар ч зэвгүй болох юм. Зүр гадна талаар нь тий. А тэнгуү шугамд ямар ч зэвгүй болонгууд нөгөө энэ шулуун чиглэлтэй олцсон усны молекулууд чинь шугам хоолоо доторхоо цэвэрлчээ дараа нь ханаар нь наалдаад мүлгэр гатрах үүсгэж чинь. Тэгээд одоо ингэдэг чинь жил болгон манай Улаанбаатар хот нэг шугам солино гэдэг нэг зум болгоно амар юм болох штэ штэ. Яг Монгол ус дулаараад нэг халуун дулаан зум болоод ирэхэд бид нар усанд очиж чадгаач. Айл майл хэсэл бүр алгаална. Энэ төхөөрөмжийг бүх төрлийн буюу одоо улсын хэмжээний хүний тээврт багтахгүй том шугамнаас ахуулаад одоо манай 32-ын турбаа гэж энэ багерийн парнем турбаа бүгдэнд нь тавьж болдог. Энэ нь 150 гаруй орд гэсэн 75 жилийн түүхтэй герман технологи байхгүй. Хямд технологи дээрээс нь. Тэгээ ерөөсөө герман орн дээрээс нь дэлхийн 150 гаруй орн зөвхөн энэ төхөөрөмжөөр шугамудаа цэвэрлэлтсэн буй нөгөө ухаж гаргаж ирсэн шугамыг цэвэрлэхээ болоод тасдаж авч шугам солино гэдэг нэг манайхан лаг халтурын бизнес байгаа шүү дээ. Замын хажуудлын боржиус олж нэг мөнгө олно. Зүгүүрсэн шугамыг сольж нэг юм бол одоо бол зэвтэйгээ солино гэдэг нь бүх хаасны. Тэгэхээр энэ бол солихгүйгээр. А дээрэс нь одоо юу ярих гэх юм бэ? Энэ төхөөрөмжн дэр бас нэг яригдах юм. Хийх солихын үед амархнасаа гадна бид нар ухмал ус уудаг гэдэг та мэдвгүй. Жишээлбэл бид нар ингэдэг штэ за крантаас зэвтэй ус гараад байна гингүүт бид нар ус цэвэршил хүчит гэрте тавьдаг штэ манайч гэсэн тавьдсан те гурван янзын фильтрээр шүүгээд яад яадаг гэдэг тэгсэн тэр гурван янзаар шүүлтрээр шүүгээд ууж байгаа тэр өхмөл ус шүүлтүрц ус чинь кальц магн гэсэн эрдэс нэг усанд байх хста хүний биед усаар дамжуулдаг байгалийн бүх эрцгийг шүүгээд авчдээ юм байна. Энд амьд биш ус буюу өхмөл ус уудаг. Тэгэхээр өхмөл ус уусны дараа хүний биед юу вэ? Одоо энэ дээр харагдаж байгаа шиг нөгөө гадны том том оронд тавьдсан байгаа шиг үү, тэ. Өхмөл ус уусны дараа хүний дор биед юу үүс тийм бэхэр нөгөө бүх эрдэсийг ялгаад авсан өхмөл усыг уусан сэтгэл гутралтай болдог. Амархан гомддог, амархан гутардаг, толгой тархинд нөрөөс өөдтэй бодол ордог. Усны тухай мэдээлэл одоо хэн болгоо мэддэг штэ. Усан сайн үг хэлээлээ гэвэл нөгөөдг нь бара шид тус болдог муу хэлэлдэйвэл муудч төмхөрчтэй гэдэг. А гэтэл бид нар дан тэр нөгөө нэг цэвэршүүлсэн буюу өхмөл усыг өөрсдөө угаад гэртээ юм янз янзын ус цэвэршүүлэгчтэй олон янзын хэлбэрээр бааш тавиад байдаг. Тэгээд усаа цэвэршүүлж уугаад тэрэндээ би их цэвэрхүү ус уугаад байгаа гэдэг болж усны нөгөө амьд шин чанар буюу кальц, магн, одоо эрдэс, давс тэр хужиранд байдаг олд эрдэс мэрц усанд чинь байглаасаа одоо гүний хувьдас гараад ирж байгаа шүү дээ. А энийг бид нар бүгдийг нь ялгаж аваад гурван янзын шүүлтүүрээр ялгаж аваад ингээд хич чаа. Тэгээ энэ өхмөл усыг ууснараа бид нар сэтгэл гутрал одоо өөдтэй бодол бодохдохгүй. Биеэр чинь дүр биш 70% өхмөл ус эзэлж байгаа үед чинь толгонд ямар өлттэй бодлоо байна. Таны хүүхдэд ямар хичээл номоо дийлэхгүй болох нь вэ? Тэ? Аягүй сэтгэл гутрал. Нөх хань жил чинь амьдралдаа байн гутар. Эхнэр чинь амьдралдаа гээ таана гэр ам бол 4 5 ам бол аягүй тийм гутрангуй болчтой юм байна. Өхмөл ус уугаад байгаа. А тэгвэл энэ вулкан яад юм бэ гэхээр би одоо лах сүлжээний бүтээгдэхүүн ярьж байгаа хэрэгтэй. Гэтэ үнэхээр яг харахгүй л манахаас Монголоос өөр Герман, Европ одоо энэ
өмнө хятад тэр чигтээ, өмнө Аз тэр чигтээ, Америк, Европ тэр чигтээ энд хөрөмжөд тавьчихэд хад бид нар тэнгээ тэнэг гисэн мөртлөөсөө ингээд нэгэн технологийн төвчлүүдийг бодоод олсон юм их маш хурдан игээ шугамнуудаа ороогоод соронзон оронд орж үүсэн усныга таст молекулыгад бүх эрдэс бодис давстай нь эрүүл усыг бид нар хэрэгжилж болох хэвээр. Энийний тухай хин санаа тавих юм бэлэхээр та битүүр биш юм бэлээ. Сөхүүд. Оршин суугчдаа эрүүл ус уулах юм. Энэ вулкан гэдэг чинь 75 жилийн турш Европт тэр чигтээ хэрэглэж бодоод олцсон юм байна. Үнэн нь хямдхан юм байна. Сөрлүүлэхэд хямдхан мангар амархан та битүүр очиод сөрлөлө өгчхөр шахуу тий. Дээр нөгөө төхөөрөмжүүд нь нөгөө орчин үед ухаалаг хамгаалттай ухаалаг учраас 5 шатлын дагуу усаа бүгдийг цэвэршүүлж 1-2 сар цэвэрч бүх шугамыг чинь эв эрүүл болгосныга дараа нано технологи дотор талд нь дахиж үүсгээд хамгаалтуудыг үүсгэх юм бол бид нэшээ бүр ингээд нэг хорол 3 сарын дотор эв эрүүл хорол ус уудаг тэгээ амьд ус уудаг хорол боломж. Тэгвэл тэр хоролын хүмүүс одоо юу гэхдээ төр зэсэг муу байна, ард иргэд муу байна, амьдрал муу хаана байнгын гутрангийн бодол байнга сэлэр унтсан. Ер нь амьдрал тэгээд яг үнийг хэлэхэд мөнгө төрөнд байдгүй юм шиг өнөөр би бодсон шүү. Яг мөнгө төрөнд хөөцөлдөж мөнгө төрний араас явж исэн үе надад бас би худлаа хэлэхгүй улгаа хийхгүй ч гэсэн ахиух мөнгө олчихсан ингээл тээ. Гэхдээ яг мөнгөндөө бас биш байд юм байна. Мөнгө бол амьдралыг гой чимдэг тээ. Гой хувц авна, илүү гой хоол идэнэ, илүү гой өнгө төрхтэй болно, илүү гой царай зүс эрүүл мэндтэй болно ч гэдэм үү. Илүү гой шүдтэй болно ч гэдэм үү. Гэхдээ бас яг цаад утга учир нь бол бидний нөө сэтгэлийн амар амгалан хаз шаргал байд юм биш үү. Гэхдээ сэтгэлийн амар амгалан хаз шаргал би чамд гой юм игээ, чи намд гой юм игээд бид нар гэр бүлтэй өөр хүүхдүүдтэй хани жилдээ хичнээн гой юм игээд энэ бас механик сэтгэлийн амар амгалан алдуулаад байгаа юм байт юм. Гадаа гараад ирэхээр амьсгалах агаар хөвчөн байх чинь. Хөрс шоронд орч өв сурмал ургаагүй өмхий самхан хангалаад байгаа чинь. Тэ? А дээрэс нэмээд гэр оронч хүүтэн тухгүй байх ч юм уу. Хичнээн азралтай аа гэж хүүтэн тухгүй бол 1 цаг, 2 цаг, 3 цагийн дараа ингээл хөө явчих штэ. Тэгээ ууж байгаа ус чинь байнгын одоо өхмөл ус уугаа сэтгэл готрол төрүүлээ эсвэл зэвдээ ус уугаад эсвэл өхмөл ус уугаа л байвал бид нэр яах вэ гэд. Тэгээд би одоо нийт монголчуудаа би эсийн газар ч гэсэн одоо өнөө маргааш юу орж санал болгох гэж байна. Бид нар найзуудтайгаа нийлээд энэ Германы Vulcan брендийн тоног төхөөрөмжийг Монгол улсад оруулаад ирлээ. За тэгээд энэ бол одоо маш олон төрлийн хэрэгцээтэй юм ээ. Би одоо өнөө маргааш эсийн газар дээр Монгол улсын удирдах засгийн газрын гишүүдэд бас танилцуулъя. Жишээлбэл энэ усны асуудал маш чухал та. Доронд Сүхбаатарын аймаг гэдэг нь маш өндөр хатуулгатай ус та. Доронд аймаг маш өндөр хатуулгатай ус та. Замын өвдөд очиход чи карантины ус угаал болвол хэд өнөг гүйлгэнэ, тэ. Тэгээд сайн шандад очиод ус тараагүй болмос гиз цахараагаар дүүрэл ингээ яад. Энэ болгоныг усных нь молекулуудын бүтцийн зүв болгоод бид нар гаргаад ах юм бол маш зүг. Тэгээ энэ вулкан төхөөрөмжөөр ингээд усны молекулуудыг энэ талстуудыг зөв хэлбэрт оруулаад энержүүлэт гаргацсан. Тэгээд эрдэс давцтайга болцсон байгаа энэ усаар хөдөө ачхад герман төчгтэй эргэж байна. Ургамлын гарцны нөгөө бүтээгдэхүүний ургамлын гарцны нэмэгдэж байна. Ургамлын үржил маш сайжирч байна тий. А дээрэс нэмээд мал ачхад хэрглэж байна. Махны гарц амт нэмэгдэж байна. Нөгөө мал өөрөө фан язралтай болж байна тий. Хүн азралтай болж байгаа бол мал утлаа азралтай болж байна тий. Тэгээ нөгөө амьд юм маа хэрэглээ гэдэг. Энийг би одоо энэ Сүхбаатарын аймагт санал болгох гэж байна. Дорнод аймагт энэ урд аймагуудын уснууд бүгдэнд нь ундны асуудалтай, усны бүгд асуудалтай байж байгаа тий. Усаа ядаж цэвэршүүлээ хэрэглэж чая. А дээрээс хүн ардууд бүх сөөхүүд энийг анхааралтай аваач. Засгийн газрын анхааралтай аваач. Та нар олж чадаагүй бол хайгаагүй бол энэ тухай анхаараачгүй би яг шулах байлч. Сүхбаатар аймаг ундны ус муутай муутай гэсэн өмнөгөө ундны ус муутай муутай гэсэн цэвэршүүлэгч тавьсан болохос шүү. Өөр нэг өхмөл ус болгосон байх нь шүү дээ. Бүх хэрэгтэй юм наваад. Тэрий би одоо бүгдэндээ санал болгох гээд ингээд хамгийн анхны гараага танаа цай кофе эхлэх юмс ээжүүд тэлчихээ. Гэрийн хэрэгтэй нэр тэлчихээ. Гэтэ хоёлын ямар ч ус цэвэршүүлэгч гээд яриад байгаа боловч одоо энэ нэг онлайнаар худалдаалагдчих байгаа тэр зүгээр шүүлтүр одоо сая тайлбарлаж байгаа нэг өхмөл ус гарч идэг тийм зүйл бол биш юм а гэдэг таас үзэгчтэй нэг
дахин ойлголч хэлвэл хойло мэдээч нэг ус тетер дээр нэг ус цэвэршүүлэгч гэж. Тэгэхээр хүмүүс маань нөгөө л нэг ус цэвэршүүлэгч бас. А тийм биш тийм ус цэвэршүүлэгч нэрээ тийм. За ер нь бол яг ус цэвэршүүлж байгаа нь бол үнэн. А гихтээ усанд хэрэгтэй байдаг одоо маш олон эрдэс давсууд байгаа шүү дээ. Одоо тэр эрдэс давсын хүчээр одоо монголчууд чиглэж шүү дээ. За миний нэг хотод өвдөд болохгүй байна аа. Талах этгээр ингэ гясалтай ахтад талах гадаа нэгэнгүүд оо төхийн хужир сайн тэмдгийн хужирсаа хужир уугаад ээж аваад хужиртай цай уугаад гэдэг. Энэ хужир гэдэг чинь юу хэлээд байгаа юм бэ гэхээр байгальд үүдэг минерал эрдэс бодисуд хүний биед орсноор минералын оо хэрэгцээг нөхөж энэгээр бидний хотоод гэдс бүх юм эрүүлжиж амьддаг. Энийг тухай бүгд л мэднэ. Энэ бол энэ эрдэс давс юугаар дамжиж хүний биед орд юм бэ гэхээр энэ эрдэс давс усаар дамжиж орд. Усаар дамжиж байна. Аа тэгэд энэ усаар дамжиж байгаа эрдэс давсыг бид нэр манай гэрт бол жишээлбэл 3 ийм фильтртэй том жижиг гэдэг бүр хамгийн нарийн дараа шүүхэд авчиж байгаа. Тэгээ энийг би айгүй эрүүл зөв гэж боддог байсан чинь одоо болсон чи яасан бэ гэхээр энэ бол биш юм аа. Энэ бол ухмал ус юм аа. Тэгээ ухмал ус уувал буюу цэвэршүүлсэн ус уухад хүний биед юу болдог вэ гэдэг тухай Оросын материалууд Орос хэл дээр байгаа материалууд, англи дээр өвтөр тав хүн хэн дуртай интернет руу ороод үзье. Энэ бол өхмөл ус гэж нэрлэгдсэн юм байна. Энийг уухаар хүн зүгээр хүнсний хэрэгцээг ханган хоолны хэрэгцээг ханган. А гэхдээ ямар ч эрдэс давс байхгүй учраас хүнд хамгийн түрүүнд сэтгэл гутрал үүсдэг. Надад бол би нэг одоо сэтгэл зүйн чир суралцж байгаа учраас сэтгэл гутрал үүснэ гэдэг өгүүлбэр надад шууд яна хангалттай тийм үү. Одоо гэртөө ороод гуруула усаа ууцсан ингээл нэг юм аимшиг хөглөлтэй шиг бүслэгдэт байгаа надад. Тэгээ усаа ингээл уугаад тэгээ ихнэр маань айгу сэтгэл гутралтай, би сэтгэл гутралтай, хүүхэд маань дуу муутай тий. Ингээ уцаа ухаал гэдэг юм ингээ нэг төсөөлтэй. Гэхдээ эн чинь бол хүссэн хүсээг ингээд энэ удаан хугацаагаар энэ шүүс усыг ууж яадаг бол ирч чад. Тэгэхээр энэ вулкан гэдэг төхөөрөмж бол усыг яг байгаар нь гаргаж чаа. Гэхдээ усны молекулуудын цахилгаан соронзон орны үйлчлэлээр усны молекулуудын талстын хэлбэрийг шулуун хэлбэрт оруулснараа нөгөө арцгар молекулуудын зэвний агуулмжийг өөртөө авахгүй шулуун хэлбэрт осон усны молекулууд яадаг вэ гэхээр зэвийг шууд цохиж эхэлдэг байна. Өөртөө нааж энд нь тогтохгүйгээр цохиж эхлэхээр одоо нөгөө жадны үрэг гүйцэтгэж шүү дээ мураагч. Тэгэхээр зэвнүүд маань таван шатлын багуу мэд төхөөрөмж өөрө таван шатлаар ажилладаг. Таван шатлын дагуу эхлээ шугамнуудын зэвийг арилгах нь нэг сар хоёр сар карантинас чинь бүх зүг усаж гарах юм гэсэн үг. Дараа нь хоёр сарын дараагаас гурав дахь сараас ахуулаад дахиад 10 шатлал байгаа үлдсэн 6 7 8 дугаар шатлалтаа усны шугамны дотор талд ийм гөлгөр гадаргуу үүсгээд ингэж дахид зэв тогтохгүй болно гэсэн үг. Энийг бол энэ соронзон орны цахилгаан соронзон орны үйлчлэлээр молекулуудын хэлбэрийг талстын хэлбэрийг өөрчлөх замаар гэдэг германчууд 75 жилийн өмнө нээчихсэн. Одоо чи бараг мэдэх байхдаа хүмүүс мэдэндээ түрхүү зис шугамтай байдгийг, гойлын шугамтай байдгийг ингэж энэ усны зөвний асуудал салах гэж янз янзаар үүссэн ба. Гэтэл гуйлын дотор ч зөв үүсдэг юм байна. Гуйлны зөв гэж тийм ээ. Ногоон зөв. Зэсэн дотор зөв үүсдэг юм байна. Хар зөв тийм. Ингээ үүсдэг юм байна. Ингээд ирнэ бла благаа явьжгаад одоо сойтгох юм уу яах юм бөх шугамаа гэж хэтэл. Улаанбаатар руу тэр жигтэй зөвэрсэн баг. Зүгээр зөв дотор байгаа тийм. Тэгэл жил болгон нөгөө хороолоод ухаал зөв. Одоо нэг аимшигтай нөгөө төмөр шугамаа аваад хумцар шугам тавьж байгаа тийм. А гэтэл хумцар шугам чинь зөв үүсэхгүй ч гэсэн нөгөө хумцрын гадаргуу дэр юм одоо ангийн ойлгомжтой хэлэр хэлэх юм бол нус шиг юм ялцгаа. Тийм нэг уснаас гардаг. Усны уснаас гардаг. Харин энэ вулканыг усын тасчлал тавьчихаар нөгөө шулуун хэлбэртэй байсан молекулууд ус чинь өөрөө молекулуудаа өөрчилчихөөр бууны сум шиг хэлбэртэй болчихвол замдаа гоо заа заа цохол цэвэрлээл тэгээд өөрөө тэрэндээ очиж буцаж ханаар нь наалдаал тэгээд тоцчихохгүй. Тэгээд энэ ус цэвэршүүлэгч гэдэг байгаа ч уучж байна. Усыг бүх эрдэс давстай нь усан нийлэмжтэй бүх бодистой нь эрүүлэр цэвэршүүлнэ. Энийг улс орон даяараа анхааралтай аваач, засаг даргаараа бүгд намайг таньдаг аа, тий. Аа бүх одоо улсын хурлын гишүүд ард ирдэгэн төлөө гой гой ам хий гэж амладаг. Аа миний Монголын гой гой дарганараа, тий. Аа бүгд энийг анхааралтай аваач. Та өөртөө ч гэсэн одоо шинээр барилга урьж байгаа компаниуд миний олон найз барилгын компанитай Бэж барилгын компани гэсэн анхаараас нь тавиад өгч зэзэж цэвэрхгүй болчих. Араас нь зэвтэн ус ирнэ. Нөгөө молекулууд шугамынхаа голроо өөрөө цэвэрлэдэг. Үндсэн тов хотын том том шугамуудаар тавьчихад бид нар хотроо энийг тавьчих юм бол магадгүй 1-2 жилийн дараа
жигсэл цуглаа тахгүйч болох юм лээ те. Тэ нөгөө ирүүл Монгол хүн ч болох юм билээ гэдэг шиг те. Ирүүл Монгол хүн гэж чинь. Тэ ус агаар хөрс гэх нэг гурхал юм байна шүү дээ. За маш их баярлалаа. Бидний ярилцах цаг бас энэ хүрээд өндөрлж байна. Мэдээж хэрэг үзэгчдийн хувьд бас тэр карантины шүүлтүрээс илүүтэй энэ бас ямар өөр ялгаатай вэ гэдэг зүйлийг маш сайн ойлгож авсан баг гэдэг итгэлтэй байна. Таны ярьж байгаа энэ зүйл бол за мэдээж хэрэг сая бас хэллээ шүү дээ. Нэг орон нутгуудаар ч гэсэн бас тавигдаад эхэлвэл хүн болгон тэр эрүүл чанартай эрдэс амин дэмий хിവэрэ байгаа тэр усыг бас ууж хэргэлж магадгүй одоо нэг гидсний өвчин хавдарт одоо өвчлүүдээс бас салж амжирах хүртэл бүрэн боломжтой байна гэдгийг бас энэ ярианаас ойлгож авлаа. Тэгэхээр таны болоо одоо найзуудтай эхлүүлсэн энэ том ажил үйлсэд өндрөөс өндөр амжилтдаг гэсэн. Чи баярлалаа. Ингээд өдөө хугацаанд ус агаар хөрсөй төлөө ажиллаж байгаа бас энэ сайхан залуучуудыг бас монголчууд дэмжирээ тэгээд дэмжлэг гэдэг маань та бүхний одоо энэ бүтээгдэхүүнийг хэрэглэх. За тэгэд хамгийн гол нь энэгээр бид нэр одоо өөрсөндөө болоод арт өмнөдөө нэг ч ихсэн яндангаа буулгуул, нэг ч ихсэн жорлонгоо солиул, тэ нэг ч ихсэн орон сууцны одоо компани барилгын компани шугама цэвэрлж эхлэл олон арт өмнөдөө бид нэгэл нэгэндэл тусалахгүй монголчууд цөхөлж штэ тэ. За ингээд үзэгч та бүхэн маань за вулкан химээх энэ хүү ус цэвэршүүлэгчний талаар мэдээлэл авч холбогдохыг хүсэл дэлгэцэн даваар гарч байгаа цараас холбогдох бүрэн боломжтой шүү гэдэг энэ ташрам бүхэн дулгын ингээд бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэнд маш их баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлгийн маань урилгаар сэтгүүлч болтго оролцлоо.